Одоо байгаа орон зайтайгаа уусан нэгдье. Биеийнхээ булчин бүрийг суллахыг хичээгээрэй. Орон зайтай уусан нэгдэж өөрийгөө мэдрээ. Хөлний үзүүрээс толгойн орой хүртэл бүхий л биеэ мэдрээ. Гүнзгий амьсгал аваад гаргая. Амьсгалаа ажиглангаа орж ирж буй энергийн урсгалыг мэдрээ. Одоо та өөрийн амьдралын талаарх киног ажиглаж байна гэж төсөөлье. Та өөрийн биеэс дээш 2 м зайд дээш хүүрэн өөрийгөө ажиглаж байна гэж төсөөлье. Өөрийгөө сууж байгаагаар эсвэл хэвтэж байгаагаар харж байна. Эргэн тойрны орчинг ажиглая. Өөрийгөө өөрийн сүнсэн бие байдлаар мэдэрч өөр лүүгээ дээрээс харж байна. Энэ төлөв байдалд та өөрийн амьдралын цаашдын бүхий л замнал, бодит байдлын бүхий л үйл явдлуудын үргэлжлэлийг мэдэж байна. Та өнгөрсөн, одоо, ирээдүйн бүхий л үйл явдлын хувилбаруудын талаарх мэдлэгийг эзэмшиж байна. Таны зорьсон зүйлд хүрэх олон тооны гайхалтай боломж, хувилбарууд бий гэдгийг та мэдэж байна. Өөрийн сүнсэн биеийн энэ түвшнээс өөрийгөө ажиглаж харъя. Таны харж байгаа хүн яг энэ мөчид юуг мэдэрч, юуг бодож, юунд санаа зовж байна? Ямар түгшүүр байна? Энэ бүгдийг мэдрээ. Ямар үйл явдал таны харж байгаа хүний санааг зовоож байгааг мэдрээ. Магадгүй тэр хүн амьдралдаа ямар нэг зүйлийг маш хурдан хэрэгжүүлэхийг хүсэж байгаа байх. Ямар нэг зүйлд яарч, давчдаж, түгшиж, тодорхой нэг зүйлийг хийж амжихгүй байх вий гэж сэтгэл нь зовж байгаа байх. Эсвэл өөрийн амьдралд байгаа бүхий л зүйлийг хянахыг оролддог байж магадгүй. Түүний дотор ямар асуудал, санаа зовнил байгааг ажиглая. Харин та ирээдүйгээс өөр лүүгээ харж байна. Өөрт байсан бүхий л сөрөг програмаасаа чөлөөлөгдөж, өөрийгөө бүрэн илэрхийлдэг болсон сэтгэл зүрхнийхээ хувьд хамгийн зөв замын талаарх мэдлэгтэй болсон. Өөрийн сэтгэл зүрхний хувьд хамгийн үнэн өөрийн замыг дагаж байгаа нэгэн. Ажиглагчийн байр сууринаас сүнсэн биеийн түвшинд үйл явдлын олон хувилбарыг мэдэж байгаагаа мэдрээ. Та бол цэвэр энергийн эх унтраг. Бодит байдлын бүхий л боломжит хувилбарууд нэгэн зэрэг квантын нэгдсэн урсгалын одоо цагт оршдог. Энд ба одоод гадаад орчноос үл хамааран та өөрийн хамгийн сайн хувилбараар амьдарч байна. Одоо тэр орон зайд байгаа хүссэн амьдралынхаа тэр мөчир салааг олж ажиглаж сэтгэл зүрхнийхээ. Сүнсэн биенийхээ сонгосон тэр замыг олж харах л үлдлээ. Одоо бид орон зайн тэнцвэрт байдлаас бурханлаг нэгдмэл байдалд уусан орчлон ертөнцтэй нэгдье. Сүнсэн биеэрээ уусан нэгдэж, хөнгөрлийг мэдэрч, бодит байдлын хязгааргүй боломжит хувилбарт орон зай руу нэвтрье. Тэнд бүх юм бий, бас юу ч байхгүй. Бид атомын хэмжээ хүртэл агшиж бас өргөсөж байна. Орон зайд байгаа цэг болъё. Одоо бид квантын орон зайд байгаа тэр олон хувилбаруудаас тантай хамгийн их тохирох тэр хувилбарыг татаж гаргаж ирнэ. Энэ цэгийг квантын орон зайд олж одоогоос хэдэн сарын дараах байдалд төсөөлье. Өөрийгөө тэр ирээдүйн төгс өдөрт шилжүүлье. Ямар орон зайд оршин байгаагаа мэдрье. Өндөр таацтай нарны гэрэл туссан том байранд уу? Эсвэл задгай агаарт байгаль дунд алхаж байна уу? Хэдэн сарын дараа эсвэл магадгүй хэдэн жилийн дараа амьдралаа ямар байгаасай гэж хүсэж байна? Тэр зураглалыг олж харъя. Ирээдүйд байх өөрийн утсаа харъя. Хэнээс ямар мессеж ирж, хүмүүс танаас юуг хүсэж, ямар үйлчилгээ авахыг хүсэж байна? Таны хайртай хүн тань руу утасдаж та болзоонд явж байна. Магадгүй ойрын найз нар үдэшлэг таныг урьж цагийг сайхан өнгөрөөж байна. Тэрхүү төгс өдрийг өглөөнөөс орой болтол ямар байхыг төсөөлье. Тэр мөрөөдлийн төлөв байдлыг мэдрье. Мөрөөдлийн бие, эрүүл мэндийг төсөөлье. Банкны дансан дахь орлогын дүнг харъя. Ямар тоо харахыг хүсэж байна? Өөрийгөө тэрхүү төгс өдөрт ямараар харахыг хүсэж байна? Тэр бүхнийг төсөөлье. Хүссэн үйл явдлуудаа, дэргэдээ харахыг хүссэн хүмүүсээ, байхыг хүссэн газраа, ямар энергийг өөртөө байгаасай гэж хүсэж байна. Өөртөө ямар нөөц боломж, авьяас чадварыг нээхийг хүсэж байна. Ямар мэдлэг хүч чадлыг эзэмшихийг хүсэж байна. Ямар сэтгэл хөдлөл мэдрэмжийг мэдрэхийг хүсэж байна. Тэр бүхнийг төсөөлөн бодъё. Үргэлж мөрөөдөж байсан тэр зураглалыг харъя. Тэр төлөв байдалд байгаа мэдрэмжийг тултал нь мэдрье. Тэр бол өөрийн замыг сонгосон итгэл, тайвшрал, сэтгэлийн амар амгалан юм. Одоо тэр төлөв байдлыг өөртөө авч шингээе. Өмнө төсөөлсөн амьдралын тэр боломжит хувилбарыг мөн өөртөө авч үлдлээ. Гүнзгий амьсгал аваад гаргая. Одоо энэ төлөв байдлыг өөртөө шингээж, өдөр бүр энэ төлөв байдлыг улам нягтруулж, өсгөж, мэдэрч, энэ төлөвөөс шийдвэр гаргаж, үйлдэл хийж амьдаръя. Төгс өдөрт харсан юм бүхэн таны амьдралд аль хэдийнэ бий болсон. Орон зайд байгаа тэрхүү бодит байдлын хувилбар. 100% оршин тогтнодог. Тэр яг танд зориулагдсан. Зөвхөн та л таны хүссэн зүйл тодорхой хугацааны дараа таны амьдралд аль хэдийнэ бий болсон байна гэдгийг мэдэрч, үүнийг дотоод мэдрэмж хүртэхүйгээрээ сэтгэл хөдлөл мэдрэмжийн түвшинд тэр зүйлийг сонгож чадна. Гүнзгий амьсгал аваад гаргая. Одоо таны бүхий л нандин хүслийг бодит болгох тэр цаг хугацааг орон зайд өгч, танд хариу тэмдэг өгөхийг хүлээ. Та юунд ч яарахгүй байна. Та аль хэдийнэ хүссэндээ хүрсэн. Одоо жоохон л хичээж сэтгэлийн хүч тэнхээтэй байж энэхүү замыг туулах л үлдлээ. Амьсгал аваад гаргая. Одоо аажмаар ухамсараа биендээ буцааж энд ба одоод төвлөрч бэлэн болсон үедээ нүдээ нээж болно. Бидний энэхүү гайхалтай учралд талархаж сайн сайхныг хүсье.